За, би өмнөх удаагийн бичлэг дээр ингээд нүүрний юу ашигладаг бол энэ ашиглаагүй. Би аймар ингээд юуны юу ашиглахгүй бол аймар тэнэг харагдаад байгаа. За, миний дэвтрийг хэдүүлээ сонирх. Миний дэвтэр нэг ч юу ч ирээгүй, би хаячихсан чинь тэгээд авч чадахаа болиод. Тэгээд яасан чинь багш авсан байсан нэг би тэр үед нь шинэ дэвтэр нээсэн байсан байхгүй ёо. Их тэр үеэс. Би энэ дэвтэртэй заяа манай би энэ хоёр дэвтэртэй эрэгтэй хүүхдээс болсон тэхүү. Би бүр яа юу вэ, юу яриад байгаа юм бэ? За, би энэ нэг юм энийг уншиж өгье. Шинэ хичээлийн жилийн баярын мэнд хүргэе, би Баяржаргал монгол хэл Б гэсэн байна. За. Би 9 сарын 2-нд хичээлд орсон юм. Тэхүү. Би нэгэнд нь юу гэсэн бэ? За, би уншия. Нэг дэх дасгал юм байна. Би дандаа би бигээс эхэлсэн юм байна тэхүү. Би мундаг бүжиглэдэг. Би 9 настай. Би Нарангэрэл багт дөрвийн Б анги. Би маш мундаг найзтай ёо. Би гэрээ маш мундаг зэрлэг ёо. Би аав ээждээ тусалдаг. Би эмээ өвөөдөө энэ мал хариулахад тусалдаг. Би унадаг дугуй унаж чадна. Хэн жалган унадаг дугуй унаж чадна ёстой. Юу үстэй бол. Би ээжээ өвөөдөө хайртай. Би Тэмүүжин сургуульд сурдаг. Би волейбол тоглодог гэсэн байна. За, дараагийнх нь уншиж байгаа. Намайг би Баяржаргал, би 9 настай. Би улаанаар дугуйлсан юм бэ. Би энийг уншиж үзэхгүй. Би намайг би Баяржаргал, би 9 настай. Би Тэмүүжин сургуульд сурдаг. Би Нарангэрэл багштай дөрвийн Б ангид сурдаг. Би том болоод эмч болох мөрөөдөлтэй. Би зуны амралтаар хөдөө явсан. Би илүү эсвэл амралтаараа дүүгээ харж эсвэл найз. Оо, байж гараа миний бичлэгний цаг дуусах гээд байна. Тэгэхээр жоохон юм ярьж байгаа. Тэгээд яаж би яг юм амралтаараа хөдөө явсан. Би илүү амралтаараа дүүгээ харж эсвэл найз ууцтайгаа тоглох дуртай. Би аав ээж эмээ өвөө хамаатан хүмүүст туслах.